За би Увс аймгийн тест сумын харьяат Малчин ард Данзан Цэдэн гэдэг хоёр хүний 3 дахь охин Лаасрун гэдэг хүн байна. За миний аав ээж хоёр бол ийм хоёр сайхан буурав. За манай аав бол их номтой эрдэм чадaltaй лам хүн байсан. Ээжийн хувьд бол тайж гаралтай 6 хүүхэд төрүүлсэн нэхэн алдрын одонтой нэг ийм сайхан ээж байсан. За аав бол ах トゥ тавуулаа. Манай аав чинь 3 охин дүүтэй, нэг эрэгтэй дүүтэй. Тэгээд айлын хамгийн том нь хүрээнд юу дэжээлэнгийн дээр үеийн киргсын дэжээлэнгийн хүрээ гэж яхад тэнд ном бясалгаж нэлээд төвд ном сурсан. Номтой лам гэж яасан ийм нэлээд чадaltaй тийм сайхан лам багш гэж яасан тийм хүн байдаг. За манай энэ 5 авга нарын өр хөөхөд үндэс мөчр ерөнхийдөө Улаанбаатар хотод гихтэл ийм олон хүн болцсон. Үндэсэндээ бид нар цагаан сараа нэгтгэж тэмдэглэхэд бол энэ 5 хүний үрс сад гээд 2-300 хүн бараг цуглардаг. Тэгээд энэ бол нэг удаагийн өнгөрсөн жилийн цагаан сарын цугларалтын зураг байна. За энэ 5 хүний ийм улбаалсан энэ хүмүүсийн амжилт бүтээл бүх асуудлыг тооцож барахын арга байхгүй. За миний ах トゥ өнөр гихтэл би ээжээс зургуулаа. За миний том эгч бол Москвад Тэмрээ-зүйн ахтан төгссөн. Ийм 90 эмэгтэйчүүдээс сумаасаа хамгийн түрүүн гадаадад ахтанд явж суралцсан ийм олон нас тургамлаар эрдмийн зэрэг цол хамгаалсан ийм хүн байгаа. За хайны жил хөөхгүй өмнө адуугаар эрдмийн зэрэг цол хамгаалсан ийм хоёр сайхан эрдэмт нь эгч маань одоо хоёр жишийн сорт улсад төрүүлж гаргаж баталгаатай болгосон ийм эрдэмтэн хүн байгаа. За миний хоёр дахь эгч бол Дулуунсран гээд Монгол улсын эмзэн чиглэлийн нэр нь анхны мэрэгжлийн ангийг ангаахын дээдийг төгссөн. Эгч маань нэр нь эмзэн чиглэлийн бүхэл удирдах алуун тушаалд ажиллаж байсан. Монголд эмзэн гэдэг шинжлэх ухааныг тэр талын ойлголтыг улс орон даяар дэлгэрүүлэхэд бол бүх алуун тушаалын яаж орон нутагт ажиллаж ингэж гавьяа байгуулсан ийм нэвтрүүлэг бол бас тусдаа нэг арай догоор явж байсан. Тэгээд ахын маань эгчийн маань нөхөргээд төгсөө гээд Увс аймгийн давсцгийн харьяат далайн төгсөө гэж 10 жилийг алтан медальтай төгссөн. Холбооны яамны урлагч сайд холбооны гавьяат ажилтна ийм одоо алдартай нэр хүндтэй сайхан ах вэ. За ах эгч хоёр маань олон өр хөөхтэй хүүхдүүд нь бол эрдэм чадaltaй ажил үйлсээрээ гялалзаж явна. За миний дараачийн юу бол дүү бол бас юунд өр хангаад аж ахуй эрхэлсэн орлогч гүйц захиргаанд аж ахуй эрхэлсэн орлогч хийж агаад бас аваар ослолд ороод ингээд юу яасан. За биднэрийгээ бол эрт орхисон ийм сайхан хүүхэн байсан. За 3 сайхан хүүтэй. За тэгээд нөхөр хань нь бол аймгийн нам хорооны дарга энтер хийж байгаа тэгээд тэтгэврт гарсан ийм хүн байсан. За хүүхдүүд нь бол өнөөдрийн энэ цугларалтанд ирсэн байгаа. За тэгээд би бол дээрээс 3 дахь нь миний хувьд бол анх ингээд 10 юунд 6 дахь ангид энэ зургийг авахулж ирсэн байна. Аав ээжтэйгээ хамт аймгийн төвд нүүж ирээд мөн их сургуулийн түүхийн ангийг төгсгсөн ийм одоо охтуудын зураг байна. Ингээд оромбо зүгээд үндсэнтэй анхныхаа ажлын гарааг ингэж октябрийн оны боловсролын хэлтсийн дарга Цэн Даюш Чойдорж гэдэг хоёр хүнтэй хамт энэ ажил алууны анхны гарааг эхлүүлж яасан. Ийм миний анхны ажилд очиж яасан өглөөний зураг юм аа. За миний аав ээж хоёр бол 6 хүүхэдтэй эрдэм ном сургахын тулд Улаанбаатар эхлээд аймгийн төвд нүүж ирсэн. Хэдэн малаа дүүнертэй өгөөд дараа нь аймгийн төвөөс Улаанбаатар хотод намайг 10 дугаар ангид төгсөхөд нүүж ирсэн ийм ачтай буянтай хоёр буурал байдаг. За миний дараачийн энэ дүү бол энэ Шагдарсран гээд одоо бидний
юуны овгийн ахлагч болж байгаа бидний шүтэн болсон ийм ганц сайхан эрэгтэй дүү. Энэ эрэгтэй дүү маань бараг одоо 6 эрэгтэй баяндтай. Тэгээд тэднэр нь бол ажил амьдрал нь бүтэмжтэй сайхан явж байгаа. Хайны жилийн цэцгээ гээд шилжмлийн үйлдвэрийн цехийн дарга байсан сайхан хөөхөн би байгаа. Өнөөдөр биднийг ингэж очилж айлж хүлээж авч байна. За миний отхон дөг бол буян тогтох гэдэг. Буян тогтох маань одоо юуны одоо энэ зурган дээр бол энэ байгааг нь. За энэ буян тогтох бол юунд шүтээсийн хэрэглээний математикийн сургуулийн захирал хийж байгаа. За математикаар эрдмийн зэрэг цул хамгаалсан. За хайны жил нь бол Петр Хайдман гээд ингээд охин нь бол 99 буян дэлгэргээд ангаахын дээдэд суралцж байна одоо. За бидний хувьд бол ингээд аав маань ганцгүй нэггүйтэй 5 охинтой тэгээд одоо өөрийнхөө нэг ачтай ингэж зураг авахулсан юм дурсгалтай зураг энд байна. За манай аавын удам сударт бол ер нь аав ээжийн удам сударт бол алдар цол хүндтэй улсууд их байдаг. Тэгэхдээ би аавыгаа жоохон тодруулаад ярьчих. Миний аавын хувьд бол энэ одоо ачаас гарсан жич. За энэ ачаас гарсан жичийн амжилт бол үнэхээр ариун их. Ингэж одоо аав маань хүлээж авахаас өөр аргагүй. Одоогийн улсын 6 удаагийн аварга, Самбогийн улсын 10 удаагийн аварга, дэлхийн тэмцээнээс алт мөнгө хүрэл мэдээр 11-ийг авсан. Залуучуудын болон насан туршидын 4 удаагийн аварга, дэлхийн цомын аварга, спортын гавьяат мастер гээд за би одоо жамсран хүүгээ өгтөж авахгүй бол болохгүй нэ гээд аав маань анх удаа ингээд нэг удаагийн 3 дахь удаагийнх нь дэлхийн аварга аваад ирэхэд нь онгоцсон дор очиж бүр онгоцны юун дээрээс шатан дээрээс аавыг ингэж буулгаж жичээ ингэж буулгаж авч өгтөж яасан нэг ийм дурсгалтай зураг байд юм а. Тэр юугаар өгтөлтаар ингээд аав ээж ах эгч дүүнэр бид нар бас ингээд онгоцны уудалдаар очиж яасан ийм амжилттай. Энэ бол ганцхан жамсран байна. Ийм амжилттай төдийгүй жамсрангийн жамсрангийн хөөхд юм гээд нэлээд алдартай тамирчин байдгийг мэднэ. За мен төрсөн эгчийнх нь нэм осор гээд Лондонгийн олимпийн хүрэл медальт сайхан бас жирчимцэр байгаа. Ингээд аавын маань удам сударт бол бөх байна. Янз бүрийн тийм одоо алдартай нэр хүндтэй тийм улсууд эрдэмтэй номтой улсууд их байна. За манай том эгчийн охин нь бол ангаах ухааны их сургуулийн гадаад харилцааны тасгийн эрхлэгч Петодорс англи хэлтэй доктор хамгаалсан. Бас ч одоо болоог алдар тэхийн 4-р 2-р зэргийн одонтой нэг ийм сайхан орчин үеийн эмч мэрэгжилтэн ийм бишгүй байна. Нөхөр нь бол цогоо гэдэг. За энэ би одоо энэ юугаар бол ерөнхийд нь ингээд төлөөлүүлээд гол амжилтуудыг хэлэх гэж ингэж оролдлоо. За тэгээд манай аав бол бас бид нарыг олон охтуудаа эрдэм номд сургахын тулд тэгж аж ахуйгаа орхиод нүүдэл суудлыг хийж явах явцдаа өөрөө бас мужааны курст аймгийн төв дээр сууж энд бас энэ ангийн дарга тэгээд эндээ бас өөрийнхөө төрсөн дүү цэрэнж ав. За минь үеэл дүү 10 жир энтергээд улсуудыг дуудаж оруулаад энэ бол Улс аймгийн сумуудаас 2 хүн ирж суралцсан нэг ийм ховор нандин курс байсан. Энэ курсын ахлагч аав маань сүүлдээ мужааны 5 дугаар хамгийн өндөр зэрэгтэй мужаан болж бид нарыг авдар сав шүүгээ галын өөр ширээ сандал юу л байна. Тэр бүхнийг хийж бид нарыг хоолнд хүргэсэн юм буянтаа. Энэ станцд мужаан байсан аав маань малажхан машинт станц гэж байхад. За тэгээд би бол 1968 онд их сургууль төгсөөд тэгэд хөдөлмөрийнхаа гарааг уг нь Октябрийн оройны боловсролын хэлцэд байцаагчаар орж эхэлсэн. Тэгээд тэнд аппаратын эвлэн үерийн дарга гэдэг ажлыг сонгуулийг маш сайн хийсэн учраас намайг 1 жил болоогүй байхад эвлийн тохороноос дуудаж барилгын техникумд эвлэн хорооны орон тооны даргаар ажиллуулна гэдэг шийдвэр гаргаж
байсан. Тэгээд тэр барилгын техникумд би анхны эвлэг хорооны даргынхаа анхны хичээлийн шинжилгээний нээлтийг хийгээд зогсож байгаа зураг. За энэ техникумд бол би бас өөрийн 10 жилийн хамгийн дотны найз миний хайртай авгаах юм эхнэр Гэрги миний бэргэн болсон мөнхө эрчтэйгээ хамт энд ажиллаж байсан. Бид хоёр үеиндээ тусдын болж татж дэлгэж хоёр үе. Тэгээ энэ зочдын дунд бас энэ саахан ихч маань бэргэн ихч маань сууж байгаад бас баяртай байна. За ингээд энэ эвлийн тоо хорооны ажил дээр бол амжилттай ажиллаж тэр үед би барилгын техникумын эвлэг хорооны даргаар ажиллаж байхад манай барилгын техникум бол нэлээд яггүй шаггүй хүүхдүүд ирдэг элдв янзын цол гуншинтай оюутан сурагчид ихтэй тийм байсан. Тэгээ би намайг сургуулийн гэмт хэрэг зөрчилгүй хамт олон болгоно гэхэд манай бусад техникумын эвлэг хороодын дарга нар бол ерөөсө бүтэхгүй юм амлчлаа чи одоо жоохон болцоотой юм амлахгүй гэдэг юм хэлж ирсэн. Гэтэл бид нар Ленины 100 жилийн агаар 1971 онд 3 жилийн турш гэмт хэрэг зөрчилгүй хамт олон болоод гэрчилгээ авсан. Тэгээд тэр гэрчилгээ авсан тэр амжилтыг үнэлж эвлийн тоо хорооноос надад анх удаа энэ эвлийн тоо хорооны хүндэт нэмлэх гэдэг шагналыг өгч би тэр үед ер нь амьдралдаа анх удаа шагнал авч маш их баярлж ингэж байсан удаатай юм аа. За 73 онд консмолын дээд сургуульд очиж суралцаад эвлийн ажлын мэдлэг чадвар эзэмшиж нэлээд эвлэлд ирнэ нэлээд яг 10 жил амжилттай ажилласан. Тэр хугацаанд надад нэг дурсгалтай юм болсон. Энэ бол Монголын залуучуудын хүндэт самбар гээд эвлийн тоо хорооны юудэнд гардаг самбар дээр 70 оны 12 сарын 23 гэж байна. Энэ зургийг бас авч тавьсан. Энэ бас их надад багталтай сайхан байсан. Орох тоолонд нэлээд тарагдаад гарах тоолонд бодогдоод ингээд нэг аятайхан сайхан арга хэмжээ болж надад санагчээсэн. За тэгээд эвлийн бол олон шагнал, олон зүйл үйл явдал баяртай арга хэмжээ энэс ойшвол үргэлжилсэн нь бол ойлгомжтой. Тэгээд энэ дотроос би Монголын залуучуудын холбооноос 90 жилийн ойгаар залуучуудын зүтгэлтэн гэсэн ийм юу өгсөн, тэмдэг шагналсан. За энэ бол бас их сэтгэл хөдлөн их сайхан арга хэмжээ байсан. За ингээд эвлийн их хурлын тэмдэг, эвлийн тэргүүний ажилтан энэ төр гэсэн ийм эвлийн шагналууд 50 жил, 60 жил, 70 жил, 80 жил гэдэг ерөөсөө бүх шагнал урамшлуудыг бол авсан. Эвлээс бол үндсэндээ би авах ёстой бүх л шагнал урамшлаа авсан. Хамгийн сүүлд нь одоо эвлэлд бол юу хийж яах вэ гэхээр эвлийн юуг 100 жилийн гой гогтоод Ахмад ажилтнууд 12 бот гаргахаар ажиллаж байгаа. Тэр 12 ботын 9 дугаар бот дээр би сууж байгаа. Энэ бол эвлийн түүхэн зураг түүх өгүүлнэ гэсэн их гоё сонирхолтой бот. За энд бол энд сууж байгаа улсуудаас олон хүний амжилтууд орж байгаа. Эндээс би ганцхан жишээ хэлье. Жишээлбэл 1962 онд 90 гаруй эвлийн илгээлтийн анхдагч байсан үеэсэн хавтгай намсраа гэдэг хүн эвлийн тоо хорооны илгээлтээр онлын физикч болж сайн мэрэгжилтэн болж иргэсэн ийм даалгавар авч явсан. Одоо өнөөдөр намсраа доктор энэ даалгаврыг хэрхэн яаж биелүүлсэнийг бол нийт Монгол даяар байтхаа бараг олон улс ийм хэмжээнд бол мэдж байгаа ийм ойлгомжтой асуудал юм аа. Тэгээд ингээд хамгийн гол нь энэ 12 ботын энэ эхний 4 Америкийн нэгдсэн улсын конгрессийн номын санд байрлсан. Энэ ботууд ирнэ үндсэндээ тэнд байрлах юм байна. Тэгэхээр одоо 4-р ботод Увс аймгийн эвлэг хороо гэсэн гарчигтай хэсэгтэр би энэ олон сайхан үеэлүүд ах эгчнэр энэ Увсын 10 жилийн хүүхдүүд бүх өөрийнхөө эргэн тойрон байгаа сайхан хүмүүсийн дурсгал зургийг бол оруулсан. Одоо бас баяртай байдаг. За ингээд намын юу гэнд бол 78 онд яг 68-аас 78 онд хүртэл ажиллаад 78 онд намын дээд сургуульд орсон. Энэ ингэж намын дээд сургуулийг төгснөөр бол би Монгол Ардын хувьсгалт намын ажилтан болж бэлтгэгдэж гарсан. За энэ намын юугаар бол оромтой, дипломтой албан ёсны дээд сургууль энийгээр бол авсан шагнал урамшил бол бас их байдаг.
Энд бол одоо энийг бүгдийг үрчлэн одоо ярих бол үнэхээр их цаг орно. Энэ шагнал урамчлуудаа бол ингэж багцлж үзүүлье. За энд бол орон тооны намын хорооны дарга, орон сууцны тэрээс, тувц захиалга засварын үйлдвэр ах үйлчлэгээ газруудад хийж ясан шинжилгээ оноо ихтэй намын хороонд ажиллаж байлаа. Манай намын хорооноос бас төлөөлөгчд ирсэн. Жишээлбэл одоо манай намын хорооны товчны гишүүн Нэма Цэрэн хамт хоёрыг бол ирсэн. Минь физик техникийн хүрээлэнгийн намын үрийн дарга Найдан гүйлсэн. За ийм амжилтаар бол намын ажлыг хийсэн. За энэ завсраас надад Монголын эмэгтэйчүүдийн холбооноос нэг хүндэт юу ирсэн, жуух ирсэн. За энэ ямар учиртай гэхээр нэг тийм алдаж онсон, амьдралдаа алдаж онсон бүсгүй долгор сүрэн гэдэг нэг бүсгүйг бол манай хувцас захиалга засварын үйлдвэр энэ намын байгууллага дааж авч амьдралд нь зөвшөөрүүлж их өндөр настай ээжид нь тусалж ингэж эмэгтэйчүүдийн хороотой хамтарч ажиллаж ясан учраас энэ хүндтэй шагналыг өгсөө. За энэ мэтлэн ийм амжилтууд их байна. За би тэгээд хамгийн сүүлд бол бас нийт төрөл хамаатан садангуудынхаа ургийн бичгийг багтаасан. Энд бол авга нарын ургийн бичиг вэ, нагц нарын ургийн бичиг вэ, өөрийнхөө мэрэгчлэлийг тулгуурлаж түшиглээд манаахан гэсэн ийм дурсамж ном бичсэн. Энэ дээр бол бидний өөхтөөх нэлээд дэлгэрэнгүй байгаа. За ингээд ирнэ нам явлын ажлынхаа асуудлаас хойш 1990 оноос хойш боловсролын багшийнхаа ажлыг хийх ийм шаардлага бол тулгарсан. За энэ багшийн ажлыг бол би Ховд аймгийн Алтаа сумын 8 жил биднийг байж хахад 10 жил болсон. Манай Найдангийн сурч ясан сургуулийн юунаас бол яасан, ажиллаж эхэлсэн. За энд бол нэлээд бас чухал үйл явдлууд болсон. Жишээ нь Ховд аймгийн багш нарын дунд зарласан хүн төрөлхтний дөөхөнд монголчуудын оруулсан хувь нэмэр гэсэн сэдвээр бичлэгийн уралдаанд зарлахад бол тэнд оролцож аймгийн хэмжээнд 3 дугаар байр ажиллаж ялээ. Ер нь сургуульдаа 80 жилийнх нь ойгоор түүхийн кабинет байгуулж хүлээлгэж өгсөн. Тэр кабинет бол ер нь аймгийн хэмжээнд нэлээд тэргуун туршлага болохоор кабинет гэж ингэж үзэжсэн. Ийм кабинетийг тэр үеийн сургалтын материал, сурах хүчиг бүх холбогдох асуудалтай ингэж иж өрнөр хүлээлгэж өгчээлээ. Өөрийн хувийн бэлэг болгож ингэж өгчээсэн анги хамт олонныхаа хүүхдүүдийн дэмжлэгтэйгээр. За минь одоо би бас Алтаа сумаас хүрэлцэж ирээд 10 жилийн Дэсүкатрийн нэрмжит 10 жилийн 2 дугаар сургуульд хичээлээ эрхлэгчээр ажилласан. За энэ хичээлээ эрхлэгчээр ажиллах хугацаанд би мэрэгжил дээр тулгуурлаж түшиглээд сургуулийн түүхэн хураангуй гэсэн ийм бүрэн хэмжээний номыг одоо бичиж эмхтгэж хэвлүүлж гаргасан сургуулийн 80 жилийн агаар. За ингээд энд бол Алтаа сумын сургуулийн багш нар, 2 дугаар сургуулийн ахмад багш нар гээд одоо сургуулийн ажилтаа холбогдсон амжилтууд, бас шагнал, багшийн алдар, медаль, 90 жилийн ойн хүндэт тэмдэг энтер гэх мэтлэн шагналуудыг авч яасан. За энэ 40 шахуу жил юм да, ер нь баг одоо зүтгэж байгаагаа ингээд тооцох юм бол ер нь тэрнээс бараг илүү гарах юм уу яах юм. Энэ амжилтуудыг бол үндсэнд 3 салуурт ажилласан, 3 салуурынхаа тэргүүний ажилтныг авчихсан. Энэ амжилтуудыг төр засгаас бас багцлж үнэлээд бас эвлийн ахмад ажилтны холбооны хорооны дарга даш тэргүүтээ манай хамтран зүтгэгч нөхдүүдийн хайр халамж идэвхтэй үйл ажиллагааны үр дүнд ингээд төрийнхаа алтан гадас одонгоор инграмилаасаа энэ 16 оны улсын баяраар. За энэ мэдээж ер нь шагнал урамшил би энийг бол энэ бүх амжилтуудыг баталгаажуулсан дүгнсэн ийм сайхан төр засгийн шагнал боллоо. Ой медаль интервьюлд тэгтээ би бас тэр болгоныг бол юу яасангүй энэ алтан гадас од гэдэг бол ер нь надад их л сайхан хүлээж авсан. Гэхдээ би өнөөдөр ингээд нийт хамт олонныгаа бол одон авахын зэрэгцээ ханижлынхаа буйнд бас тэр гордокд агаарт сайхан амьдарч өр хөөхтийнхаа сайн сайхныг үзэж
сайхан жаргалтай байгаа маань энд цугларсан нийт хүмүүсийн хайр халамжинд эдгэрийн одоо анхаарал халамжийн үр дүн гэж үзэж маш их талархаж явдаг. Ялангуяа одоо манай одоо ах дүүнэр, хоёр талын ах дүүнэр тэгэл найз нөхдүүд бол хүрэлцэж ирсэн явдалд маш их баярлж байна. Та нөхдөд одоо ажлын их амжилт хүсье.
За би 1939 онд Одонгийн алтаа суманд аав шилдийн гадангийн 12 хүүхдийн 10 дахь хүүхэд нь болж төрсөн. Тэгээд 3 нас хүртэл аав ээжийнхэн гар дээр байж байгаад намайг 3 настай байхад одоо миний өргөмөл аав буюу төрснээр бол их нагц данид миний ээж жүүдээ 2-3 настайд өрчилж авсан байдгийг. Тэгээд тэрнээс хойш дандийн айдан болж оглож явсан юм түүхтэй. Тэгээд 1948-52 онд баг сургууль, алтаасын баг сургууль. 56-61 онд ховдын 10 жил энэ он сургууль. 61-65 онд Монгол Улсын их сургуулийн физикийн ангийг физикийн багшийн мэргэжлэр дүүргэж хөдөлмөрийн гарааг шинжлэх ухааны академиас эхэлсэн ийм одоо түүхэн заналтай. Тэгэхээр энэ хугацаанд 1967 онд Ховд аймгийн Даруй сумын Харьяат Балжин хүүгийн 3 жимэгтэй гэрүүл болж 3 хүүхэд төрүүлж өсгсөн. Манай талигч уран жимэг бол өөрөө эмчхүн. Аав нь анганд орж иж одоо тийм хүн байсан гэдэг. Тэгээд огч аврын ерөнхий эмч хийж байгаа л тэгээд өвчний улмаас бидэр залуухандаа таалал төгссөн. Тэгээд 3 хүүхэдтэйгээ хосорч байсан. Тийм хүнд үе бас таарч байсан. Тэгээд тэнд бол дараагаар нь би хүүхдүүдийнхээ сурлаганд их санаа зовж ирсэн. Ялангуяа наслма 9-р ангид сурлагын чухал уу гэж бодож байсан чинь 10-р анги төгсөхөд нийслэлийн 24-р сургуулийн 124 хүүхэд төгсөхөд миний охин номер 1 дарж агсагдаад биччихсэн. Би эмч болно гэдэг ингээд явж исэн. Тэгээд тэр эмч болно гэдгийг нь бол би их бэлэг шээж их дэмжиж байсан. Ээж нь эмч хүн байлаа. Манай наагцынхан бас сайн эмчийнхэн гэдэг тийм алдар удамтай. Тэр ном түүхэнд ч байдгийн. Дээр үед баруун Монголд жингийн цуваа явж байхад шөнийн цасан дотор хажуугаар нь амьд цус туслуулсан хүмүүсийг гүн ачаад шарлын газар руу явуулсан байсныг манайхан очиж ажиглаад энэ амьд хүний цус байна штэ яагаад шарлын газрын усан байдаг үлээ гэсэн чинь хүүхэд нь ээжийнхэн гол судсыг бадчихсан шоохонд орсон хүнийг нас барсан гэд оршуулчихсан байсныг мэдэж тэр цочоог нь гаргаж тэр хүүхэд их хоёрыг аварсан түүхтэй. Тэрнээс хойш манайхныг сайн эмчийнхэн биш сайн эмчийнхэн гэдэг болсон. Тэгэхээр манай нагаснаар дотор би тэг багадан эмч болох гэж бодож байсан боловч өөрөө эмч болж чадаагүй. Харин хань миний эмч болж дараагаар нь миний охин эмч болж эмч болохоор ч барахгүй наслмаанаас амжилттай суралцаж анагаа ухааны докторийн зэрэг хамгаалсан ийм зэргийн эмч болоод ажиллаа хийгээд явж байна. Зээ охин марлаа бас ангаахын дээр сургуульд орчихсон эмч болно гэдээ одоо ингээд явж байгаа нь би тэгэхээр энэ бол бас тэр би тэднэртэй бас хэлж бас урмын сэргээж та нарын чинь цааталд сайн эмчийнхний удам байдığım шүү та нар сайн эмч болно гэж бас хүүхдүүдтэй бас тэг журамшуулж ярьж ингэж явж байдаг. Ингээд хүний амьдралын зам хэм одоо 90-50 ганц хүн болдгоо ганц мод гал болдгоо гэж би тэгээ 3 хүүхдтэйгээ ингээд явж байхад одоо миний 2 дахь нь лаасрын бид хоёр тааралдсан. Бид хоёр тааралдаад 2 хүү 3 охины аав ээж болж тэрнээс хойш одоо 30 сайхан жил амьдарч байна. Энэ 30 сайхан жил амьдрахтай бол миний ань бол ангаах намын хороонд ажиллаж байсан бие шинжлэх ухааны академийн физик техникийн хүрээлэнд нэг чиглэлийн улсууд тэгээд дараа явж яасан чи харин намайг гэвэтхэн ховдоос урилгаж та хөдөө ардын хурлын депутатаар дэвшихгүй юу? Манай сумаас таныг дэвшүүлж яах гэсэн ийм асуудал орж ирсэн. Тэгэхээр би хүүхдүүдтэйгээ ярьсан, лаасрантайгаа ярьсан, хүүхдүүд маань ч дэмжлээ. Лаасран гооч одоо нэгэнт нутгаар наахан гэж явал одоо тэр нь болохгүй явны байдаг юм. Гэт ингээд дэмжээд ингэж 95 онд бид хоёр хүүхдүүдээ зарим нь аваа, зарим нь үлдээгээд ингээд алтаад явж 5 жил нэгдлийн дараа
брокколийн бүсийн захирал хийж, лазерманад багш хийж ингэж өднөр одоо амьдралынхаа замыг эхэлсэн. Тэрнээс хойш 30 шахуу жил хөдөлмөрлөж ингэж явж байгаамаа. Тэгээд энэний дараа бол миний одоо онцлож эхлэх зүйл бол мэргэжлийн ажил байгаа юм. Монгол Улсын их сургуулийг 65 онд төгсчөөд ирэхэд манай лаборатори эхлэгч Танин Цавангу аспирантурт явах бол оронд нэг хүн авахар боллоо гэж ямар хүн авах вэ гэдэг одоо сурлагаараа явахад чинь би одоо анги дотроо 3 удаар эренблэгж биччихсэн. Тэгсэн нөгөө хоёр маань ажилдаар нацгдарч воен дэлгэр хоёр ажилд орсон. Дараач нь бий байсан учраас намайг авъя гэж одоо энэ одоогийн манай лаборатори эрхлэгч доктор профессор надыг авахар хойцолдсон. Тэгээд ийм маягаар хойцолдоод анагаах шинжлэх ухааны академийн хим физикийн хүрээлэнд эрдэм хэлгийн ажилтан гэдэг орон тоондоор орж ингэж ажилласан. Тэр цагаас хойш одоо 52 жил өнгөрсөн байна. Тэгээд 52 жил өнгөрөхдөө бол эрдэм хэлгийн ажилтнаас эрдэм хэлгийн ахлах ажилтан, даатлагжигч ажилт ахлах ажилтан, дэд профессор, тэргүүлэх ажилтан гэсэн одоо ийм цол хэрэгмүүдийг авч ингэж ажиллаж ирлээ. За энэ хооронд бол Монгол улсад миний шинжлэх ухааны байгууллагад очиод энэ 50 хэдэн жил юу хийсэн вэ гэдгийг товчхон хэлэх юм бол Монгол улсад биофизикийн судалгаа гэдэг нь эхэлж өсч хөгжөөгүй байсан цаг. Шилтэн багшийн идеeгээр манай Монгол Улсын их сургуулийн одоогийн гавьяат багш Одонгийн Гуажав тэргүүтээ улсууд дөнгөж биофизикийн лекц орж 1964 оноос лекц орж эхэлж байсан. Сүүлд 71 оны үед бол Севийн орнуудын биофизикийн судалгаа гэдэг юм чигдэрч гарч ирэхээр тэгэхээр тэн дээр бол бид нар Монгол улс хамтарч орхон зүйтэй байна гэж ингэж сэтгэлжүүлүүдээ тэгээд эхний уралд нь бол манай Гуажав хоёр явж оролцсон. Тэгээд ямар сэдвээр одоо оролцох вэ? Монгол улс биофизикээр юу хийх вэ? Судалгаа хийхэд бол лаборатори байгуулах хэрэгтэй. Ямар лаборатори байгуулах вэ гэдэг ийм асуудлууд гарч ирсэн. За энэ үед маань аспирантурт Москвад аспирантурт суралцахаар явжсан. Тэгэхээр ардалын биофизикийн лаборатори байгуулах ажил бол надад навагдаж намаатайгаа ярьж намаагийнхаа хэлсэн загснаар нөгөө зүйлүүдийг нь бүтээх гэж одоо ингэж өгж сарвагаад эрдэм хэлгээний дөрвөн ажилтан хоёр туслах ажилтнтай оронтоо батлуулж биофизикийн судалгаа 1972 оны 3 сарын 14-нд одоо эхэлсэн ийм түүхтэй. За энэс хойш нь биофизикээр дөрвөн хүнтэй орж эхэлж байсан эрдэм хэлгээний групп маань одоо сүүлд нь биофизикийн лаборатори болж одоо Монгол Улсын физик техник хүрээлэнгийн салбар болтлоо өссөн 17-8 дэд эрдэмтэнтэй за шинжлэх ухааны 2 доктортой тус лабораториас алкалоидын эсрэг дархлаа үүссэн амтны үе дархлаа үүссэн сэдвээр манай профессор Годожхон хүрээлэнгийн эрдэмтэнтэй хамтарч шинжлэх ухааны нээлтнийг гаргасан манай лабораториас манай лабораторийн ажилтан байсан Ойдын Батэрдэн Монголын ажилтан Мегмар Тумбанаар тарга гэдэг үлдэмлэр төрийн шагнал авсан. Ийм одоо манай шинжлэх ухааны физик техникийн хүрээлэнд ихэд бол нэг лабораториас төрийн шагнал нээлт үерийг авсан тасаг орол манайхаас өөр байхгүй байх. Тэгэхээр ийм одоо зүйлийг эргээд хийхэд бол бидэнд эхлээд юу ч мэдэхгүй байсан хүмүүс нэгдүгээрт өөртөө боловсрох, хоёрдугаарт улстай шинжлэх ухааны шаардлага хангасан асуудлыг хийх гэдэг ийм хоёр их том чухал асуудал байдаг. Энэгээр явж бид нар одоо зөвлөлтийн мэргэжилтнүүдтэй уулз багш нартай зөвлөгөөний авч тэнд лабораторийг нь үзэж ингэж явж байгаад одоо биофизикийн лабораторийг байгуулсан. Тэр үед одоо ийм зүйл байна л да. Анх 5 онд төгсчихсэн 66 онд одоо лосломо цэвэнгу бид нар бол анх атомын спектрээр орж судалгаа хийж спектр судлалын арга улс орны аж ахуйд хэрэглэх боломж гэж анхныхаа брошюрыг 66 онд гаргаж байсан. Энэ одоо анхны брошюр гэдэг улсад ийм брошюр байна. Тэгээд энэс атомын спектрийг цааш нь эхлэж хөгжсөн атомын спектр судлалын арга зүг эзэмшээд бид нар одоо энэ миний бичсэн атомын спектроскопийн арга гэсэн энэ арга зүй ном байна. Энэ
дараагаар нь атмаас молекул руу орсон, молекулоор орохоор үүргийн молекулаад явахаар биологийн физик болоод молекулын биофизикийн чиглэлийг одоо авч судалгаа хийх юм ажил болоод ингээд явсан. Тэгээд тэр лаборатори маань одоо 43 жил болж байна. Тэгээд бид нар 1913 онд биофизикийн лабораторийн 40 жилийн ойг тохиолдуулж байна. Биофизикийн лаборатори 40 жил гэсэн ийм номыг одоо нэмээд хоёр эмхлэж бичиж бод энэ дээр одоо түүхэн баримт бичиг эдийн хэлгээнийхэн ололт амжилт гадаад дотоод хэвлэсэн бүтээл энэ төвөрлөж тавчаалж бичиж одоо ийм биофизикийн лаборатори 40 жил гэсэн номоо гаргасан ийм төвхтэй. Ингээд лабораторийн биофизикийн судалгаа бол Монгол орны гарцаагүй судлах, байгалийн шинжилгээ ухаанд дотор цаашаа гарцаагүй судлах редүүтэй чиглэл гэдэг ийм тэргүүлэх чиглэлд орж судалгаа хийж ингэж явж байна. Одоо энэ бол манай хүрээлэнгийн тэргүүлэх чиглэлийн нэг болсон одоо ийм ажиллаа. Тэгээд ингэж явах хугацаанд бид нар Алтай сумаас ардын өвлийн депутатаар сонгогдож ардчилсан үндсэн хууль батлалцах энэ ажилд оролцож явлаа. Тэгэхээр энэ бол ардчилсан үндсэн хууль гарах шалтгаан өгсөлийн тал талаасаа бүрэлдэжсэн ийм чухал ажил байсан. Тэгэхээр энэ чухал ажилд бол энэ тухай бол энэ номууд бол олон байгаа учраас одоо хаасаагүй ярьж байгаа тэнийх дэлгэрэнгүй яриад яг энэ үндсэн хууль бүтсэн тавчаан гэдэг дотор одоо байж байна. Ардчилсан үндсэн хууль тогтоогчд гэсэн ийм одоо ном байна. Энэ дотор өнөө тойрог бүхний депутатууд байж байдаг. Тэгэхээр энэ дээрээс бол би одоо бас бодж явдгийн ардын өвлийн депутатууд гэдэг бол бас тийм одоо хүмүүхэнд ногдоод байдаг ийм их найдвар биш. Алтаачууд надад бол маш их том найдвар хүлээлгсэн. Энийн чи бас одоо нэгдлийн дарга байхдаа нутагтаа очиж ажиллаж бас гэр чинээгээрээ бас тэнд нутагтаа тусуулахын төлөө ажиллаж байсан болохоор бас одоо хамт олонныхан нутгийнхаа ард түмний санал хүсэлтийг бас ямар нэгэн хэмжээгээр биелүүлсэн болов уу гэж ингэж боддог. Тэр үед одоо жишээлбэл клин зэрэг гэдэг тэр Алтай үеч болгонд байж байна. Клин зэргийн нөхдүүд өгтлөөрэл манай Алтай нэгдлээс одоо нэгдлийн цэргийн хангамжийн тухай асуудал ярина. Тэгт мал хараа өгөх гэдэг тэгээд терминий нь бол бид нар байх учир байдлын мэдэх учраас аваачаад өгөөл хийгээл ингээл явж яхад бол жишээлбэл клин зэргийн нөхдүүдээр даш генерал энэ төр бол их талархалтай хүлээж авч бид чинь хуучин клин зэргийг авахын бэлтгэлийг авахын тулд одоо хүмүүс өгөхгүй бас их зов зүдэрч өгдөг байсан биднийг одоо бас их шарж үзэж ойлгож дэмжиж байгаа клинийн дэмжиж байгаа та бүхэнд их баярлалаа гэдэг тэрний шууд баталгаа юм уу онцгчлчин тэмдгээр биднийг шагналсан цэргийн даргын хамт асарчнад хүлээлгэж өгчээсэн одоо ийм зүйл байдаг юм одоо ийм бас сонин тохиолдол бий. Тэгээ спортын хувьд бол би шатар жаахан сонирхдаг. Их сургуульд байхдаа бол их сургуулийн эхний 5 дотороо тоглолцдог авраг шалгуулахад тим хэмжээний тоглодог байлаа. Тэгээд сүүлд бол шатрын холбооны мастрын норм биелүүлсэн. Тэгээд үндсэн хуулийн ойгоор жил бүхэн шатар сонирхтын улсын авраг гэдэг ийм тэмцээн явуулдаг. Тэгээд одоо миний тэр жил алгацлагүйгээр ордог миний мандатууд одоо энэ жишээлбэл байж байна. Тэгээд энэ дотроос орохтой бас би бас бодож ирсэн. Дээр үед би 10 жилд сурагч байхад 63 настай Смислов гэдэг их мастер дэлхийн аврагын тэмцээнд өрсөлдөхээр эхний дөрөвд орчиход байж хахад би одоо энэ 63 та хүн яас ийм хөгшин хүн тэгээд амжилт гаргадсан байхтай гэж бодож гайхажсэн чинь тэгсэн сая сүүлд одоо ингээд энэ тоглолтоор явж байсан чинь өнгөрсөн жил 130 хүний оролцоотой шатар сонирхтын улсын авраг шалралт тэмцээн үндсэн хуулийн баяраар болоход тэн дотор хамгийн ахмад шатарчдаас 9 тоглож 5.5 очгоо авч хамгийн өндөр амжилт үзүүлсэн гэж надыг бас шатар тусгай шагналаар шагнаж мөнгөн шагнал үнэхээр шагнаж байсан ийм зүйл болж байгаа. Тэгэхээр одоо тэр 63 та хүнийг гайхажсэн бол одоо би өөрөө 77 хүрчихэд жишээлбэл шатрын тийм
өндөр үнэлгээ авч байгаадаа бас их баярлаж хүн чинь нь бол сонирхсан юмдаа бол бас оюун ухаан хөгшөрөх гэж бас нэлээд удаан тайван байдаг юм байна гэж би бас тийм хөвөнд өмнөлт бас хийж илээлээ. Шатраас өөр надад одоо сонирхдаг спорт бол байхгүй ийм юм зү. За тэгэхээр энэ бүхнийг одоо хэр зэрэг ажлаа биелүүлж явсан юм, хэр зэрэг ажиллаж байсан бэ гэдгээ ингээд эргээд харахад бол эрдэм шинжилгээний ахлах ажилтан болж шинжлэх ухааны академийн физик техникийн хүрээлэнгийн эрдэм шинжилгээний ахлах ажилтан дараагаар нь дээд эрдэмтний эзэр хамгаалалт дээд эрдэмтэн болж байсан. Дараагаар нь шинжлэх ухааны доктор, физик математикийн шинжлэх ухааны докторийн зэрэг хамгаалж доктор болж явлаа. Дээд профессор болж явлаа. Сүүлд нь профессор боллоо. Тэгэхээр энэ бүхэн бол ямар нэгэн хэмжээгээр одоо миний ажлыг үнэлсэн шинжлэх ухааны байгууллагын их том үнэлгээ. Тэгэхээр энэ үнэлгээг одоо авах хүртэл өдий дайтай ажиллахад бол манай лабораторийн хамт олон хамт ажиллаж байсан миний нөхдүүд энэ дээр би өөр онцлож хэлье. Миний багш, миний нөхөр Доржин Нямаа, Төвдөнгийн Гунгаажав, хамтран ажиллаж байсан улсын багшийн сургуулийн Говьят багш Алтан Гэрэл энэ нөхдүүд минь бас энд ирчихсэн байгаа. Тэгэхээр энэ хамтын хүчээр бид Монгол улсад биофизикийн салбарыг байхгүй байсан салбарыг бий болгоод одоо ийм зэрэгт хөгжсөн өндөр түвшинд нэлээд хөгжсөн ийм зэрэгт явж байгаа нь бол одоо манай хамт олонны бүтээлээ гэж энүүгээрээ бид нар одоо бахархаж явдаг. Энүүгээрээ бид нар шинжлэх ухаанд орсон зорилгоо бас ямар нэгэн хэмжээгээр биелүүлсэн болов уу гэж одоо боддог. Тэгэхээр энэ бүхний биелүүлсний баталгаа гэдгийг бол одоо шагнал урамшлаг гэж арны бас үнэлж хэлж болох юм. Бид нар тухайн үед янз бүрийн хүндэт тэмдэг өнөхөд байхаас гадна би одоо төрийн дээд шагнал Алтан гац одонгоор 2 удаа шагнуулж байлаа. Энд 2 удаа шагнуулсан. Хамгийн сүүлд 1916 онд Хөдөлмөрийн говьяаны улаан түгийн одонгоор шагнуулсан. Тэгэхээр энэ төрийн ийм 3 том одон шагналыг аваад чиний хийсэн ажил энэ гэж төрөлсөн байна гэдэг бол одоо тэр бидэнтэй их баярлаж бахархаж явдаг. Тэр тэрнийхэн үр дүнд ч одоо энэ лазерын бэтгээр бас энэ арга хэмжээг зохион байгуулж энэ нэг ах トゥ өнөртэй бас олон ажлынхаа хамт олонд баяр талархал хийлж байгаа ийм тохиолдол болж байгаамаа.